Баярлалаа. Ямар гоё вэ? Тэгвэл би зайлчихна уу? За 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 за, гар одоо яв яв яв, одоо яв. Магнаа, чи надад ганцхан гарынхаа үсгийг өгчихдөх үү? Би тэгээд өдөр шөнөгүй хараад чамайгаа бодоод санахгүй ш. За за за, хүртэл. Солгой гараараа зурнаа чамд бас. За. Ямар гоё юм бэ? Магнаа. За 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 за, яв зайл. Чи бол миний хувьд нар, сар, од минь байхгүй юу? За, чи миний хувьд шороо, чулуу мулуу, тэгээ хүй мөө, зайл яв. Магнаа, би чамд аймаар их хайртай. Би тэгээд чамайг хэзээ ч мартахгүй хайртай гэж. Зөө яв яв яв, зайл зайл зайл. Зайлаа, чи ядаргаатай юм бэ. За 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 за, яв. За далд яв. Я байж мөн гоё. Чи удахгүй тийм болно заа юу? Гол нь хөдөлмөрч бай заа юу? Над шиг од болно заа юу? Ахлагчаа хөргээд суучихгүй. Ор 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 ор. Чи дуртайгаараа суухгүй юу? Оо, бас гартаан захиа. Сайн байцгаана ах нараа. Ягчаа. Тийм аа. Хайрын захиа юу те? Йой. Хөгшин залуугүй амьдарчих юм а. За яв. Яа, гоё юм аа. Яв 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 яв. Хөөш. Дахиад захиа бичвэл энэ хавар хүмүүс байгаа шүү заа. Баяртай Магнахаа. За за, гişнэ баяртай гээд яваач. Йой. Уншил та гоё шүү дээ. Гоё байдаг юм байл шүү дээ. Байнга уншихаар сүүлдээ дургүй хүрдэг юм аа. Үнэхээр бас муухай байдаг байхгүй байнга уншихаар. Залхдаг байхгүй хүн чинь. Наа чи буруу харчихсан юм шүү. Тийм ээ. Ингэж харж байгаа. Биш ээ. Зүгээр ингээд болоо шүү дээ. Үгүй та хараагүй зээ. Шал тийм ээ. За, юу гэж байна? Сайн байцгаана уу? Мэргэжил нэгт андуудаа. Хотоос ирсэн биш үү? Мэргэжил нэгт гэсэн биш үү? Улаанбаатар хотоос ирсэн байна. Та бүхний ажил үйлс сайн уу? Би бүхэн танай хамтлагтай туршлага солилцмоор байна. Энэ захилгааныг аваад хариу захилгаан яаралтай илгээнэ үү? Дорноговийн Сэмба хамтлаг гэнэ. Оо. Буцаа өрөөд ирсэн биш. Буцаад ирсэн байж тээ. Энэ доотлын энэ нь хариу юм Энэ юу вэ? Энэ хариу юм уу? Юу гэсэн үг вэ? Мэдэхгүй энэ одоо ингэ. Аа, наашир андуудаа, наашир андуудаа. Гой. Гой. Цөм авна. Одоо олгоно. За ингээд бүгдээрээ Улаанбаатар гэдэг хот айл руу явцгаах нь. За. Бүгдээрээ хувийн бэлтгэлээ базаа. За. За, зүдэн бүдэн заа заа юу? Одоо тэр Улаанбаатар тоггүй. За. Юугаар явах вэ гэвэл алхаж явна. Оо, гоё гоё. Алхаж хүрэхгүй. Зардлын мөнгө авах юм чи өөр яах юм? Өвлийн хувцас аваарай. Яах юм? Дөрвөн улирал дамнаж алхах байх ойлгомжтой. Хөөш, тэгэхээр ингээ гарын үсэг зурах цааснуудаа бигэмс эндээс бэлдээд аваа явчих тийм ээ. Тэгээ би Би наад руу ч одоо фэнүүтэй хайрна шүү дээ. Бөө юм болоо гарын үсэг зураад байна, зураад байна, зураад байна. Ядраад болох баяр магна ороороо болох байлаа шүү. Тэг бүгдээ зураад байна. Тий, зураад би чи яах гээд байна чи? Та эхлээд ингэ тий. Маргааш өглөө бүгд 8 цагт хөдөлсөн бай шүү. Дорноговь Симба Улаанбаатар урагшаа. She's out of my life. She's out of my life. I don't know whether to laugh or cry. I don't know whether to live or die. And I cut like a knife. Like a knife. She's out of my life. Яагаад зогсож? Хүн баригдуулаад яах гэдэг юм чи? Өнгөө цэвэрхэн. Өнгөө цэвэрхэн авалцаа доогоор. Өө. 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 Шөө доошо. Өө. Өө. Шөө доошо. Өө. Дахиад. Наа чи өнгө биш, зүгээр амьсгаа гараад шүү дээ. Ойл үл. Аа гэл амьсгаа гаргах юм. Наадах чи сурж явах зам над таана байна. Хаяа га мама уншил та. Би наа чи маркетинг менежмент хийгээд байна мэдв үү? Тэгвэл яаж байгаа бүжгээ сайн хий. Догоо чи. За. Та нар нэгийг жоохон ад үзээд байна үгүй юу? Үгүй. А? Үгүй. Тийм байхгүй шүү, мэдэв. Үгүй ээ ахлагч. Хамтлаг гэдгийн учир утгыг мэдэх үү? Үгүй. Хамтлаг гэсэн үг мэдэв. Аа Та дөрөв лаг болчоод намайг доош нь хаяад байгаа байхгүй мэдэв. Чирээд яв. Та дөрөв дууд би нүүрээрээ дуулчих мэдэв. Ойлгосон уу? За. Наад бүх маркетинг гэж би хийж байгаа шүү мэдэв. За. Гэрлээ аваа. Ирсэн явсан шүү дээ. Хайцсан. Намайг ахлагч би байсан шүү дээ. За. Миний дүү энэ хөдөөнөөс санах ямар юм ирлээ? Улаан хацартай улаан дээлтэй юм ирээс. 6 сарын дотор аягүй хурдан өссөн биш мэдэв. За. Концертэн дээр би дааж хоёр дуулуулна ойлгосон уу? Ямар гоё юм. За. За би нэг сонинд хоёр ярилцлага өгчөөд ирье. Бүгдээрээ сайхан бэлтгэлээ хийж очоор ойлгосон уу? Ахлагчаа. Замдаа өнгөө бэлдээ яв. Юу билээ? Өө. Яана. Өнгөө цэвэрхэн авч чадахгүй шал буруу өнгө аялаад явчих юм. Бид ийм ахлагчтай бүтэхгүй. Аа? Бид нар заяа ийм ахлагчтай байх юм бол заяа. Нэг бол энэ чинэл байж заяа. А нэг бол энэ чинэл байж юм байна ер нь. Бид нарт ямар ч тийм арга зам алга бүжгээ хийж гинүү чадахгүй. Нэг хэдэг маркетинг менежмент ярьсан хүн яаж чаддаг юм бэ? Тийм дадва. Чи яах гээд байгаа юм бэ чи? Өгсөн би дал дээр шууд муулах юм а чи аа? Яагаад байгаа юм чи? Тийм шүү дээ. Чи сайн тэр муу. Тийм шүү. Бүгдээрээ бэлтгэлээ хийж мэдэв. За. Нэг нэгийг дээш нь татъя л даа шүү. За. Өнгө юу лээ? Яана. Я бүр энэ явахгүй байна яа. Тэ? Үнэхээр явахгүй. Тэгээд энэ хүнийг олигтой чирээч гэдэг. Бид чирээл гээд өөрөө олигтой чирэгдэхгүй байгаа үстэй. Тийм шүү дээ. Тийм үстэй. Тэгээд бас яг бэлтгэлээ энэ тоглолтон дээр бид тэд гараад дууллаа. Мань хүн мөнгө алдаад А чи бол ингээ бүжиглэж. Амраа. Бүжиглэж чадахгүй шүү дээ. Тэгээд Наадах чинь поролдоод байгаа юм биш үү? Аа? Нэг нэгийг муулсан ч гэсэн ардаа жоохон хяналттай муулдаа яах гээд байгаа юм бэ? Гэрлээ нааш. Аа яасан? Тэр өчигдрийн дуун дээр дундуур нь яагаад хуулиадсан чи? Өө би юу? Нутаг мутгаа санаад байгаа юм уу? Үгүй нутгаа санаагүй л дээ. Яасан? Үгүй тэгтээ. Чи хаана явна? Төгсгөлд явж байна. Юу? Өнгөрсөн биш үү? Би мэдэж байна араас нь орноо. За. Гэхдээ зүгээр ахлагчаа надад итгээрэй за би хичээнэ. За хоёр дахь дуугаа үзчихье. За. За тэгье. Хөдөөгийн амьдрал үнэн хачин хүн зам тэр чигээр сонин хачин хөдөлмөр дэлтэй хэргүй дачин хөргө тэд нар ердөө ядуу малчин. Аймаар юм аа. Тэд зэвсэг юм аа. Цас тэдний тухай ярих гэхээр мэдэхгүй юм аа. Аймгийн төвөн тэдний хөт бөөж юм аа. Гоё Гоё шүү. Оо бүжиг ястаа болж. Гэрлээ чи ястаа гоё харагдчих шээ. Манайхаан бүгдээрээ гоё болж байна. Оо энэ чи байхгүй. Хөөе. Би яачаад байгаа юм бэ? Манай ахлагч ёстой гоё. Манай ахлагч гоёвтор байна тий. Гоё. Бид нар гоё, бид нар гоё гэдэг юм чи. Би дуулаад байгаа юм шүү наа чи. За. Манай ахлагч гоё. Явъя. За. За. Энэ юун зудын царайтай улсууд вэ? Голыг нь хонийн нэхээ хийцэн биш толгой дээр. Сайн байцгаана уу? Хүй! Ахлагч очооч нэрээ бодолтой уулзалтаа. Зоригтой, зоригтой, зоригтой. Дорноговийн Сэмба хамтлагийн ахлагч Баярмагнаа. Манай ахлагч юм бэ? Ээ юм шиг байна.